Үнэт цаасны зах зээлийн тухай хууль хэлэлцэх хэсгийг бид нэр одоо шийдэж байна. Тэгэхээр энэ маш чухал хууль байгаа юм аа. Эчнээ одоо үнэт цаасны зах зээл манад хөгжиж байгаа ч гэсэн банкуд бол энэ зах зээлийг давамгаалж байгаа хэвээрээ л байна. Хамгийн сүүлийн мэдээллээр банкуудын Монгол банкны үнэт цаасны багц хэмжээ нь 10 их 80 төгрөг. 10 их 80 төгрөг өөрөөр хэлбэл эдийн засгийн эргэлтэнд орохгүй банкуудын балансын дээр зүгээр хүү тооцогдол байж гэнэ гэсэн үг. Гэтэл нөгөө талаас нь зээлийн хүн буурахгүй хэвээрээ. Одоо жижиг дунд бизнесийн зээлэд 20 гаруй авцсан. Хэрэглээний зээл 20 гаруй болцсон. За хамгийн их одоо иргэдийн авахыг хүсдэг зээл бол ипотекийн зээл 6% зээл. 6% зээлийн одоо хүлээгдэж байгаа өргөдлүүд нь 15,000. Сар болгон сулрж байгаа их үсрийн тооцох юм бол энэ 2 жилийн оочр үүссэн байгаа хэвчээ. 1.5 их найд төгрөгийн ипотекийн эрэлт байна гэсэн үг. Тэгэхээр энэ банкуудын болон одоо манай энэ ипотекийн тогтолцооны гажуудлаас бид нар маш хурдан гарах хэрэгтэй байна. Энэ дээр бол үнэт цаасны зах зээл их том үүрэг ролтой байна гэж харж байгаа. Тэгэхээр энэ одоо өргөн барьсан хууланд шин төрлийн үнэт цаас, шин төрлийн хэрэгсэл гарах ямар боломжуудыг нээж өгсөн бэ? Хоёрдогт хөрөнгө оруулалтын сангуудын тогтолцоог яаж өөрчилж байгаа? Өөрөөр хэлбэл бид нар зөвхөн МИК болон одоо Монгол банк юм уу, одоо арилжааны банкуудын ипотек санхүүжилтийн системээс яаж гарах боломж нь энэ дээр нэгцэн үгүй гэдэг би асуумаар байна. За энэ санхүүгийн салбарын одоо гурван толгуур багны нэг бол хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх нь эдийн засгийн суур бүтцэд маш их чухал нөлөөтэй. Ялангуяа энэ их үсрийн зардлыг буулгах. За тэр дотроо одоо энэ хөрөнгийн зах зээлийн хөгжил нь бол банкны салбартаа бол шууд хамааралтай байж байгаа. За энэ дотор нилээдгүй олон шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ гаргахаар тусгсан байгаа. За хөрөнгийн зах зээл уламжлалт байдлаараа зөвхөн одоо Монголын хөрөнгийн биржийн санхүүжилт татдаг байсан бол биржийн бус зах зээлийг хөгжүүлэхэд нэлээд түлхэж өгөхөр ийм өөрчлөлтүүд орж байгаа. Энэ хүрээндээ ч гэсэн маш богино хугацаанд одоо 2.5 их 80 төгрөгтөд тэнцэх хэмжээний ийм үнцаас босгохоор бүрдэл нь хийгдсэн. Яг өнөөдрийн байдлаар бол 1.9 их 80-ийн санхүүжилт татчихсан байж байгаа. За дээрэс нь энэ хадгаламжийн сертификат байж байгаа. Хадгаламжийн сертификатыг бол хөрөнгийн зах зээл дээр оруулж ирж байгаа. Харьцангу найдвартай хямд бүх хүсэр татах ийм боломж нэгдэж байгаа. Энэ хэрээрээ бас одоо банкны салбар дах их үсрийн зардал буурж хүүд бас тодорхой нөлөөлөл өгнө гэж ойлгож байгаа. За ялангуяа гарааны компаниуд, стартапуудад бол бас краудфандингийн хэлбэрээр олон нийтээс санхүүжилт татах ийм хууль эрх зүйн зохицуулалт бол хуульд тулсан байгаа. Энэ хэрээрээ бол бас шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ гарах онцлог болсон гэдгийг бол хэлий гэж бодож байна. За дээрэс нь энэ биржийн бус зах зээлийн үйл ажиллагааг блокчейн технологид арилжааны гормын шилжүүлсэн. Ингэснээр бол 24/7 хэлбрээр бол үйл ажиллагаагаа явуулж байгаа. За тэгэхэд хэдийгээр одоо энэ үйл ажиллагаануудыг тусгасан ч гэсэн бас цаашдаа бол бас нэлээдгүй ажлуудыг бол хийж гүйцэтгэхэр төлөвлөд явж байгаа гэдгийг хэлэх нь зөв байна. За дээрэс нь ялангуяа энэ гадаадын хөрөнгө оруулалт Монголын хөрөнгийн зах зээл дээр маш чухал байгаа. Энэ хүрээндээ давхар бүрдтгэлийн үйл ажиллагааг маш ойлгомжтой гадаадын хөрөнгө оруулалтад зориулж зохицуулсан. Энэ хэрээр бас тодорхой хэмжээний их үсэр бол Монголын хөрөнгийн зах зээл дээр орж ирнэ гэж ойлгож байна.